Өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөрт хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр ажилласаг Улаанбаатар болонгаар та бүхэндээ өргөжлөн хүрэхэд бэлэн болсон байна. Бид өнөөдөр та бүхэндээ вакцин жуултын 3 дахь тунгийн хамрагдалт ямар байгаа талаар тодорхой мэдээллүүдийг хүргэх болно. За сайн байцгаана уу үзэгчдээ өглөөний мэнд төргий. Намайг Лавсруу хөтөлбөр нэнд эрдэн гэдэг Баянгол дүүргийн 22 дугаар хорооны ерхий сайн чагнаар өрхөөр эрүүл мэндийн төв юмч. За манай цэг энэ вакцин жуултын цэг нь болохоор Монгол Улсын их сургуулийн номын санд байрлаж байгаа. Өнөөдрийн байдлаар манай цэг дээр болохоор өдөрт 100-аас 150 орчим оюутнууд оролцож байна. Оюутнууд маань вакцинд орох итгэхээ сайжруулах юм бол бид 3 дугаар тундаа итгэхтэй хамрагдсанаар COVID-19 өвчнөөс урьдчилан сэргийлж чадна. 3 дугаар тундаа 2 дугаар вакцин COVID-19-ийнхээ 2 дугаар тунд орсноос хойш 3 сарын дараа хэрвээ та ковид өвчнөөр өвдсөн бол 21 хоногийн дараа 3-р тундаа хамрагдаж болно. За оюутан залуус маань вакцин хийхээс өмнө хоол цагаа идэж ирсэн байх хэрэгтэй. Урд чүн сайн унтаж амарсан байх хэрэгтэй. Биеийн хүчний тасгал хөдөлгөөг хийгээгүй байх шаардлагатай. Даарч хүрээгүй байх шаардлагатай шүү. За вакцин хийлгэсний дараа та 3 хоног усанд орохгүй, даарахгүй, хүйтэнөө тийм хэрэглэхгүй, тарсан газар оролдож майжгүй, мөн хашил төрүүлэх хоол хүнс болон алкохол хэрэглэж болохгүй. За хашил төрүүлэх хоол хүнсд нь болохоор за шар өнгийн жимс жимсгэн, самар, кола, кофе, их хэмжээний өндөг, халуун ногоо хэрэглэхгүй байх шаардлагатай. За явуулын байнгын болон төр цэг маань тухайн аймаг сум дүүрэг дүүргүүдийн өрх эрүүл мэндийн төв, ихтэй сургуулиудад байршиж байгаа. За вакцины хамрагдах хугацааг үлдсэн цагаас 17 цаг хүртэл ажиллаж байгаа. Та бүхэн вакцинд идэвхтэй амрагдараа баярлалаа. Үзэгчтэй амжилтсаг Улаанбаатар бол өргөжлөн та бүхэнд хүрч байна. Бид яг одоо өргөжлөлийн та бүхний мэдээллүүдийг хүргэхээр дүнжин гарав салбарт байрлах нэг цагийн үйлчлэгний төвөөс мэдээллүүдийг хүргэнэ. За үзэгчтэй энэ өглөөний мэнд төргийа. За нийслэлт төрийн үйлчлэгний нэгдсэн 6 төвөөс төрийн 49 байгууллагын 459 нэр төрлийн үйлчлэгийг иргэн хуулийн этгээдэд нэг дороос шуурхаа үзүүлэн ажиллаж байна. За 2021 оны нийт өссөн дүнгээр нийслэлийн үйлчлэгийн нэгдсэн төвийн 6 салбараас нийтдээ 1,446,801 үйлчлэгийг иргэн хуулийн этгээдэд үзүүлсэн байна. За сүүлийн 7 хоногт иргэдэд нийтдээ 28,889 үйлчлэг үзүүлсэн байна. Өдрийн дундаж үйлчлэгийн хандалт 5700 орчим иргэдэд үйлчлэг үзүүлсэн юм хандлттай байна. За нийслэлийн лавлагын мэдээллийн 1800-1200 тусгай дугаард сүүлийн 7 хоногт 1820 дуудлага ирсэн байна. За хүлээлгийн дундаж хугацаа 10 секунд, нэг иргэнтэй ярьсан ярианы дундаж хугацаа минут 45 секунд байна. Тэгэхээр нийслэлийн лавлагын мэдээллийн 1800-1200 тусгай дугаар нь нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудаас иргэн хуулийн этгээд үзүүлж байгаа төрийн үйлчлэгээний наривчсан мэдээлэл болон төрийн байгууллагуудаас хийж хэрэгжүүлж байгаа цаг үеийн шинжтэй мэдээллийг өгч ажилладаг. За нийслэлийн засаг дарга бүгөөд Улаанбаатар хотын захиргаачаас өгсөн үүрэг даалгаврын дагуу авлагын мэдээллийн 1800-1200 тусгай дугаар нь 2021 оны 2 дугаар сараас эхлээд ажлын тусгай горимж шилжиж 24 цагийн туршид ковидтэй холбоотой мэдээллийг иргэдтэй мөн өгч ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар нийслэл хотод дархлаажуулалтын 230 гаруй одоо ийм цэг ажиллаж байна. За мэрэгжлийн байгууллагуудын хилж байгаар дархлаажуулалтын 3 дугаар тунд хамрагдах нь бол ковидын одоо ард гарахад одоо хамгийн үр дүнтэй ажиллагаа юм а гэдэг нь мэрэгжлийн байгууллагууд хилж байгаа. Тэгэхээр иргэд маань бас энэ төр засгийн зүгээс хийж хэрэгжүүлж байгаа ажлыг дэмжиж дархлаажуулалтын одоо бүрэн тундаа 3 дугаар тундаа одоо хамрагдах ийм шаардлагатай байгаа. Тийм учраас иргэд маань томоохон зах худалдааны төв болон ихтэйд сургууль за бусад одоо иргэдийн олноор зорчдог энэ цэгүүдэд байгаа дархлаажуулалтын цэгийн ажлын цагийн хувьд болон байршийн талаарх наривчсан мэдээллийг ковидын нэгдсэн давлах 119 болон нийслэлийн давлгаа мэдээллийн 1800-1200 тусгай дугаарт хандаж одоо авах боломжтой юм аа. За мөн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захиргаачийн зүгээс энэ төрийн албаны хүн суртал төрийн үйлчлэгийг одоо иргэдэд үзүүлэх юмст гарч байгаа тэр чирэгдэл
ялангуяа энэ тусгай зөвшөөрөлтэй холбоотой үйл ажиллагааг одоо босронгуй болгох тэр хүндрэл бэрхшээлийг арилгах чиглэлээр бол тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За нийслэлийн засаг дарга бүгөөд Улаанбаатар хотын захирчийн 2021 оны 11-р сарын 29-ний өдрийн 929-р захирамжаар дээрх одоо ажлыг хийж хэрэгжүүлэх санал болсруулах үүр өгөх ажлын хэсэг байгуулагдсан. За энэ ажлын хэсгийн гол зорилго бол за үндэсний аюулгүй байдал болон хүний эрүүл мэнд хүрээлэн буй орчинд одоо аюул хор хохирол одоо учруулж болцсохгүй болон тусгай нөхцөл одоо нарийн мэрэгч шаардлагаас одоо бусад хууль зааснаас бусад нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын үзүүлж байгаа тусгай зөвшөөрлөлттэй холбоотой захиргааны одоо актуудыг хүчингүй болгох өөрчлөх чиглэлийг одоо санал болсруулах үүрэг хүчин ажлын хэсэг байгуулагдсан юм аа. За энэ хүү захирамжийн 2-р хэсэгт тусгай зөвшөөрлөлттэй холбоотой энэ актыг өөрчлөх хүчингүй болох чиглэлээр жижиг дунд одоо үйлдвэрлэл үйлчлэгээ худалдаа эрхэлж байгаа иргэд аж ахуйн нэгж болон мэрэгжлийн холбоод төрийн бус байгууллагуудын одоо санал санаачлалыг одоо тусгаж нийслэлийн засаг даргад одоо танилцуулахыг бол даалгасан байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын зүгээс үзүүлж байгаа ялангуяа бизнес худалдаа үйлчлэгээ эрхлэхэд төрийн байгууллагуудаас олгож байгаа энэхүү зөвшөөрлийн шинжтэй үйл ажиллагаанд гардаг одоо хүндрэл чирэгдэл за авилга ашиг сонирхолтой холбоотой мэдээллийг иргэд маань нийслэлийн лавлагаа мэдээллийн 1800 1200 тусгай дугаарын утсанд хоногийн 24 цагийн хидийд ч одоо хандаж мэдээлэл өгөх боломжтой. Тэгэхээр энэхүү иргэдийн гаргасан санал гомдол мэдээллийг 2021 оны 12-р сарын 1-ээс 10-ны өдрийн хооронд авч дээрх чиглэлээр одоо холбогдох нутгийн захиргааны байгууллагуудын эрхцүүлэн актуудад захиргааны актуудад шинжилгээ хийж саналаа болоод ажлын хэсэг танилцуулах юм аа. Тэгэхээр иргэд маань лавлагаа мэдээллийн 1800 1200 тусгай дугаарт хандаж нийслэлийн зүгээс үзүүлж байгаа энэ хүү зөвшөөрлийн шинжтэй үйлчлэгэнд гарч байгаа хүндрэл бэрхшээлийг нийслэлийн талаарх одоо гомд саналаа тав хүмүүс маань хэлхийг уриалж байна. Тэгвэл өнөөдөр ажилтг Улаанбаатар болон та хамттайсан та бүхэндээ баярлалаа. Бидний удаагийн дугаарт вакцин жуултын 3-р тунгийн хамрагдалт болон за нийслэлийн 1 цагийн үйлчлэгийн талаар цаг үеийн мэдээллүүдийг хүргэлээ. Өргөжлөлөн та бүхэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.